Ховд аймгийн засаг дарганы зөвлөлийн 15 удаагийн хурал энэ өдөр хуралдлаа. Энэ удаагийн хуралдаанд аймгийн засаг дарга Гасан Дондогийн засаг даргын орлогч Батсүх, Уран Чимэг, Жаргалан сумын засаг дарга Гандан Порон, нийгмийн бодлогын хилцсийн дарга Ган Төмөр, хөрөнгө оруулалт хөгжлийн бодлого төлөвлөлтийн хилцсийн дарга Баярсүх, төрийн захиргааны удирдлагын хилцсийн дарга Ганболд Мэрэгжилтэн Отгон Гишиг Тэргүүтээ, аймгийн засаг даргын эрхлэх хүрээний хилтэс агентлагийн дарга Мэрэгжилтнүүд оролцлоо. Аймгийн засаг дарганы зөвлөлийн хурлаар хилэлцэх асуудлын төлөвлөгөөний дагуу энэ удаад нийт 5 асуудлыг хилэлцсэн байна. Өнөөдрийн хурлаар 5 асуудал хилцэнэ. Тэгэхээр аймгийн гендерийн төгс байдлыг хангах тухай аймгийн дэд хөтөлбөр, за олон нийтийн оролцоод сургууль хүний хөгжлийн төв дэд хөтөлбөр, за уран цэнхэр төвтэй 5 од аялал жуулчлалын хөтөлбөр, иргэдээс төрийн байгууллага Албан бай тушаалтанд гаргасан өргөтлөл онолын 2017 оны 3-р улирлын мэдээ тайлангийн тухай гэсэн 4 асуудал байгаа. Дээр нь хөгжлийн бодлого төлөвлөлтийн тухай хуулийн дагуу аймгийн эдийн засгийн нийгмийг 2018 онд хөгжүүлэх үндсэн чиглэлийн төслийг хилцгээр болж байна. Тэгээд өнөөдөр ингээд хилцсэн асуудлуудаар тэмдэглэл гаргаж, за засгийн газар энэ хэрэг эрхлэх газар болон аймгийн иргэдийн төлөөлөлтийн тэргүүлэгчд уламжлах болно. Энэ хуралдаанд тухайн хилэлцэж буй асуудалтай холбогдох мэрэгжилтнүүд болох аймгийн засаг даргын нийгмийн бодлогын хилцсийн мэрэгжилтэн Бямбусүрэн, хөлмөр халамж үйлчилгээний газрын хүн амын хөгжлөс гендерийн асуудал хариуцсан мэрэгжилтэн Оцицэг, эрүүл мэндийн газрын мэрэгжилтэн Дижитма, гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газрын дотоод ажил хариуцсан мэрэгжилтэн Цэндаюш, аймгийн засаг даргын тамгын газрын нийгмийн бодлогын мэрэгжилтэн Батбаяр, боловсрол соёл урлагийн газрын дэд дарга Нарандорж, хөрөнгө оруулалт хөгжлийн бодлого төлөвлөлтийн хилцсийн мэрэгжилтэн Мянган Банзрагч, Баасан хүү, байгаль орчин аялал жуулчлалын газрын мэрэгжилтэн Долгормоо нар оролцлоо.